За 3 дугаар бодлого. За 500-аас их, за 5000-аас бага байх. За тэгээд 53-ыг x-ээр үржүүлэхэд энд бол үржтэмдэг байгаа гэсэн үг. А энд одоо x гэдэг нь ямар тоо байх вэ гэдгийг болох нь энэ тэн сэтгэл шиг хангах утга аль нь вэ гэж. За тэгэхээр одоо энд дэс сэтгэлээ харах юм бол за 53-ыг 9-өөр үр. За энд бол хамгийн ихэнд шууд болохгүй гэдэг хэрэгслэх тавь. Жишээ нь 21 бол болохгүй. А ягаад тэгэхээр үржүүр нь 1000-аас их болоод явчихна. 50-ыг 20-оор үржүүлгээр 1000 болоод тэрнээс их болоод явчихна. За тэгэхээр за 19 болох уугүй юу? Хэвэл бас шалгаж үзье. За 8 бол болохгүй. Энэ болохгүй болчихно. За тэгэхээр хамгийн найдварт нь үл энд 13 байна. За тэгэхээр 900 хариулт нь 13 багс. Энэ хоёр хэдийгээр эргэлзээтэй ч гэсэн 13 дээр бол одоо болох нь тодорхой байна. Ягаад гэх юм бол за хэдүүлэг шалгаад үзье. 50-ыг 13-аар үржүүллээ. 33-ийн 9, 15. За энд 3, 5 хооронд нь нэмлээ. 9, 8, 6. 689 гарч байна.